Яранын түүхтүүд ээ. Яранын түүхтүүд ээ. Бид гурван өнөөдөр гоё гацуурынхаа чимэглэлийг хийх гэж байгаа, тий? Амар юу хийх гэж байгаа лээ? Ял. Ёлк юм. Чи Баясал юу хийх лээ? Бөмбөлөг. Бөмбөлөг хийн. Би тэгвэл өвлөдөг. Өлөгдөг. Би тэгвэл юу хийчихэ? Өвлийн үг хийчихэ болж гинэ. Хөө, би гэртээ бэрлийн шавар бөмбөлөг хийсэн ш чинь. Бөмбөлөг хийчих. Жинхнээсээ. За, жинхнээс. Тэгвэл хий. Та хоёр юу яагаад? Би улаан өнгөөр. Би бас жоохон улаан өнгө хэрэглэнэ. Таймар хүн хийдэг. За, ингээд цасан хүний бие нь болчлоо. Бие нь болчлоо. Тэгэнгүүтээ юу хийчих? Нүд хийчихье. Нүд хийгээд нүд ам. Ам хийчихье те. Нүд хийгээд ам хийгээд. Чи юу хийж байгаа? А, чимэглэн юм уу? А, ёлк хийж байгаа юм уу? Тий, Амар чинь ёлк хийнэ гэдгсэн шүү дээ. Би болохоор цасан хүний Би тэгээ бөмбөлөг. Чи бөмбөлгийг хийгээд тий, манай гацуур чинь цасан хүнтэй, ёлктой, тэгээд бөмбөлөгтэй болох нь шүү дээ, тий. Би тэгвэр бөмбөлөг. За, тэг. Би өөр өөр өнгөтэй, өөр өөр гоё цасан хүн. Цасан хүн чинь бас бөмбөлөг байдаг ш. Цасан хүн шиг бөмбөлөг байдаг ш. Бас бөмбөлөг байдаг, тий. Тий. Наад наа өвлийн өгөө цасан хүн. Гоё цасан хүнээ гоё инээцэн ич. Гоё инээмсэглэсэн ич. Тэгээд нөгөө өвлийн өвөө цасан хүнээ яг энэ бөмбөлөг шиг адилхан тийм юм болгочих юм уу? Тэгээ. Тэгээ. Тэгээд би та хоёрт нөгөө нэг энэ гацуурандаа зүүх юуг нь энэ цаанаас ингээд хийж өгнө шүү заа юу. Ингээд энэ цаанаас хайчлал тэгээд дээд талд нь зүүгээд л хийчих. Яг гоё болно. Од нь байгаа мó? Од нь уу? Аа, одны би хийчихсэн юу. Тэг. Эсвэл биш, энэ цаанаасаа бас жижигхэн жижигхэн хайчлаад тэгээд од хийчихэж болно шүү дээ. Одноос ингээд цацаад. Тий, цацаад тий. Яг үнэн тэгэх юм байна. Тэгэх юм бол бүр гоё болох юм байна тий. Бөмбөлгөний чинь гадуур тэр нь орох юм уу? Тий баха. Тий. Ингээд гоё саан чимэглэл шиг байх нь бэ тий. Од нь. Аав ээж нар бас яг хүүхдүүдтэйгээ ингээд Манайх ёлко засаагүй шүү дээ. Тийм. Манайх ёлко зассан шүү дээ. Манайх засаагүй. Манайх зассан. Зассан уу? Аа аа хэдүүлээ чимэглэлээ хийчихэд ёлко дараа нь заснаа. Тэ? Дараа нь заснаа. Дараа нь заснаа. Гоё гоё ёлк заснаа. Гэхдээ би ээж аавдаа туслаагүй. Юунд нь? Ёлк засахад нь танайх ёлко зассан юм уу? Ёлко зассан шүү дээ. Гоё гэрэлтэй. Тэгээ хөшиг нь бас гэрэлтэй. Тийм үү, ямар гоё юм те. Хэдүүлээ бас хөшгөө яаж болох юм бэ те? Тэ. Хөшгөө чимэглэл. Хөшгөө нөгөө нэг саагаас нь тэгжүүлэх юм биш. Тэгэх юм бэ те. Тэр хөшигний энэ доод талд тэр номнуудыг уурш. Уурш зүжил та бас. Ой, би юм шиг мушаг хөөрхөн юм татвар хийсэн. Үу, тийм биш. Шуу хөөрхөн юм. За, луун шиг хамар хийх гэснээ больчлоо шиг. Зүгээр ийм хөөрхөн малгай ич шовгор цасан хүний ингээд. Би Ийм мод байгуул би тэгвэл болж гинүү? Ийм мод байгуул болж гинүү? Болж болж штэ. Бас хамаргүй цасан хүн гэж байдаг шд. Харин энэ хамаргүй л цасан хүн болчлоо доо. Хамар нэмчих үү? Жижигхэн хамар нэмчих юм уу? Аль би жижигхэн хамар хийгээд үгүй тэгэхэр. За тэг тий. Цэнхэр хамар хийчих юм уу? Тий. За тэг. За. Оо, ямар жижигхэн юм бэ? Аа. За болж байна. За болж байна. <laughs> Энэ ямар энэ хамар? <laughs> Улаан уруултай, цэнхэр хамартай цасан. За одоо доор баярлалаа шүү. Ингээд чимэглэлээ хийчихнэ. Ингээд саагаараа. Одоо би энэ purple өнгөөр нэг юм хийх. За. Би шувууны жижиг бүр жижиг ам нь хийнэ. Амын уу? Оо, энэ нөгөө баримлаа. Бас би манайд өлгүүртэй. Аха. Өлгүүртэй. За. Үгүй наадах чинь өлгөдөг тийм юм болгож чадсан шүү. Харин тэгэх гээд байна шүү дээ. Бид нарт өлгүүртэй. Аха. Том шувуу идэс модонд ингээд. Одоо би тоглоомууд нь хийж энэ тэр ёлкны. Ёлкныхоо чимэглэлийг үү? Го ягаан өнгөтэй мод байна те. Ёлк ягаан өнгөтэй ёлк байна те. Өө, ямар хөөрхөн наадах чинь. Та ямар өнгөнд дуртай юм? Би юу? Би шар өнгөнд дуртай, улбар шаранд дуртай. Үндсэн өнгө нь юу, ямар ямар өнгө гэлээ? Үндсэн гурван өнгө нь үү? Үндсэн гурван өнгө нь ногоон, шар, шар, тэгээд ногоон, улаан. Улаан тий, улаан гэсэн тий. Үндсэн өнгөнүүд. Үндсэн өнгөнөөс тэгээд бусад өнгөө гаргаж авдаг тий. За, ер нь энэ ямар хөөрхөн юм бэ? За, одоо хөл гарын. За, хөл гарын хий. За, та хоёр нөгөө юу яах өлгөх хэсгийнхээ юуг юу ягаарай. Надад эртхэн хэлээрэй за юу. Энийг яг хийхээс өмнө ингээд байрлуулчвал амар юм байна. Хараа энэ. За, тэрээр болцоо. Өөр юу нэмэх үү? Өөр юу хийчих одоо? Ахиад уу. Энд чинь цасан хүн шүү дээ, тэ? Энэ цасан хүн. Наа ч өвлийн хүн биш. Цасан хүн тэ? Цасан хүн. За, ингээд эсвэл андуураад байгаа юм уу? Би андуураагүй. За, бид гурвын эхний тоглоом. Арай л том гар болчихжоо энэ. За, хараа даа. Энэ аймар том. Гайгүй л шүү дээ. Яг Гэхдээ би энэ аймар Чиний энэ дээрээс өлгөгдөх юм уу те? Энэ дээрээс үү? За, тэгвэл ингэх юм байна. Энийг ингэмээр юм билээ. Эхлээд энэ би бас нэг мөс хийчих. Мөс. Мөс үү? Тийм. Мөсөн хүн хийлээ. Мөсөн хүн. Бас хөшөө гэж байдаг шүү дээ. Манай Би тэгвэл өвлийн өгөөний хөшөө хийлээ. Одоо юу? Тийм. Дахиад уу? За, тэг тэг. Энэ болж байна уу даа? Болж байна. Болж байна. За, тэгвэл энэ ингээд одоо дууссан гэсэн үг үү? Одоо нэгийг л хийгээд болоо доо. Боочих уу? Хайчлах уу? За, хайчлаа. Чи нөгөө нэг саа гаргуулах гэдэг юм тийм үү? За. За, энийг ингэж барьж байгаад тэг хэр их хэрэгтэй энэ чамд? Саа олон байвал гоё юу? Зөндөө олон байвал гоё юу? Нэмэр байрлал. Жижигхэн жижигхэн байх ёстой юу? Аа, жижигхэн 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 байх ёстой байх тий. За ингээ бид хоёр саа бэлдье. Амар бас модон дээр энэ саа ингээ хийчихэж болох юм шүү дээ тий. Амар. Оо, за олон аймар их л. За, их болцсон уу? За. За, яах вэ? Яаж авах вэ? Ингэч энийг гадуур тий. Энийг өнхрүүлчихье. Тэгэхээр наалдаад авчих байх. Өө, яг тийм байна. Оо, яг тийм байна. За. Өө, ямар хөөрхөн юм бэ? Би энэ зүрх хийлээ. Зүрх хийлээ юу? Би ингээ зүгээр ингээ За, тэг. Тэгээ цацсан ч болно. Амрын модон дээр ганц нэг хийчмээр ах юм. Ааха. Ингээд. Бас гараараа ингээ тарааж болох юм биш. Ааха, тийм байна. Болж байна. Яг болж байна. Эй, яа. Одоо чиний нөгөө юуг хий? Өлгөх нөгөө Надад зүрх. юуг юм? Хөөе, нөгөө энэ дээр нь ингээ цацчих юм уу? Зүрх аа. Энэ дээр нь ингээ хайчлаа цацчих юм уу? Өө, энэ дээр нь. Энийг хоёулаа нөгөө юу яа? Аа, тий. Үлгүүрийнхээ. Үлгүүрийнхээ юмыг хий те. Үлгүүрийнхээ юмыг хий. За, тараанаа. Энэ хараа ингэдэм байл шүү дээ. Бүр анх байж шүү дээ те. 1518 онд Энэ хараа энэ гацуур модыг алимаар чимгэлдэг байсан гэнэ. Тэгээ сүүлд Ийм цацрагаар чимэлдэг юм. Тийм. Тэгээ жимс ховорцсон үед бүр нэлээ олон жилийн дараа бүр 1848 онд Ой. Тэр жил ургац бага ураагаад алим бага ургаад тэгэнгүүт сүлд модыг юу яахад чимэглэх алимгүй болоод тэгэнгүүт шилэн бөмбөлгнүүдийг анх хийсэн байгаа байхгүй юу. Гэхдээ зарим газар амттангаар чимэглэдэг гэнэ. Бичээ мичээ шоколадаар. Зарим бүр ингээд том болохоор ингээд шаараар ингээд Яг үнэн бас тий. ингээд Шаараар бас чимэглэсэн байдаг тий. Ингээд шимэлцэн. Ийм байгаль болж байна уу миний ёлк? Өө яг болж штэ. Ааха за. Одоо нэг юм одоо Зүрхтэй. Зүрхтэй янз бүрийн чимэглэлтэй. байшин хийгээд. За байшин хийчих. Тэ. Би нэг юм зүрх хийнэ. Хаана нэг энд үү? Аха. Шувууных нь урд талд. Аа энэ хошуун тэ. байгаа юм бэ? Аа бид хоёр нөгөөд юмнуудыг хийгээд Тэг. та хүний нийч. Тэгье. Би нэг алим хийчихэдэх үү? Дээр үед. Таван дугаар хийн тэ. Тий. Дээр үед чинь алимаар сүлд модоо чимгэлдэг байсан юм чинь гацуураа чимгэлдэг байсан гэсэн юм чинь нэг алим хийчихэдэх үү? Ямар жижигхэн юм бэ? Наадах чинь. Би энэ аймар гоё тоглоомын талбай хийж байна. Тоглоомын талбай юу? Тийм. Чи чинь сая чи юу хийх гэж байлаа да? Шууд өөрчлөгдсөн байна уу? Тийм. Талбайны нөгөө гулсуур шиг юм юу хийх гэж байгаа юм шиг. Харин гулсуур шиг л юм хийж байна даа тий. Тий. Яа. Хөөе, гацуур мадаа бас ингээ гулсуур шиг юм юм ингээ чимэлдээд ингээ өлгөж Энэ алим шиг харагдаж байна уу? Яг одоо нэг мөчрээ нийч. За. Модын нийч. За чи ич. Энүүгээр хийх юм уу? Аа, дээд талд нь ингээд нэг юм жоохон мод уу? За. Та миний цацрыг хийж би модыг За. нийч. Бид өлгөх юм аяч. Энийг хараа, энэ ингээ шат. Та ингээ өнхрүүлчих чинд. За. За энэ дээр нь. Сан дээр нь үү? Чимэглэл дээр нь үү? За тэг. Энэ ингээ шат хараа авирдаг. Юутэй сан наалцсан. За яах яах. За яах вэ яах вэ те? Хэвээ яах вэ яах вэ? За би чи амар том ич. Ингээ энийг хараа. Аа. Энэ тоглоомын талбай. Тоглоомын талбай. Энийг ер нь бол өлгөх юмаа эхлээд түрүүлээд юу яасан дээр юм бэ? Хийцэн дээр юм бэ? Тэгэх юм бол саан тогтоход амар. Энэ чинь нөгөө угаасаа 3D баримлын шавар болохоор шууд хийгээл тэгэл хатаал хөнгөн болчихж байгаа. Баримлын шавар штэ энэ. Тий 3D тий. Шууд 3D хийгээл бас 3D гэдэг бас тоглоом байдаг шүү. Тоглоом байдаг тий. Аа. Тэгээд ингээ өлгөх юмаа эхлээд хийчих юм бол амар юм бэ. Оо, яста гоё. Яг жинхэнээсээ алим юм шиг болгочлаа шүү дээ. Хүүхдүүдэд харуул даа. Энд тавьчих. Энд тавьчих. За. За ингээд бид гурав одоогийн байдлаар гурван ийм чимэглэл хийлээ. Энийхийг ингэж тавьчих. Аа, Руу оруулж тавьчих. Аа за. Энийх нь өлгийн Өө тийш дээ өлгөдөг юм нь мартчихсан биз дээ. Алийг би хайччих. За тэг. Ногоон анги бараг дууссан. Энэ гэхдээ ямар амар хөөрхөн хайч вэ? Яг хүүхдийн хайж байгааз. Өө за. За мэ. За чи ич. Жоохон энэ том татах шиг. Аа урттаад байна гэж юу? За. Урттаад байна. За. За ингээд за чи энийг хийгээч. Би бас амар онцгой юм хийж байна. Онцгой юм хийж. За өнөөдрийнхөө дугаарыг өндөрлөчье. Хүүхдүүд ээ унтахаасаа өмнө шүдээ угаагаад нүүрээ угаагаад тавтай сайхан унаарай. Баяртай. баярлалаа.